ч гэж ихтэйхэн. Бүгдийг нь бичиж аваад цээжэж, өдөр тутамдаа тэгж ярмаар мэдрэмж бүр бүтс төрдөг гэсэн. Монголын нууцд авч яваарсан өөр хэлхэг тана, би тэндээс өөрийнхөө нэрийг хайж авахыг хүссэн гэдэг. Олон хатны нэрээр нэрлэгдчихээд түүний түүхийг өөр бусдаас илүү мэддэг байхыг хүснэ. Гэтэл санаа өгшөөл авч Монголын нууцд авчаад өөр бас хэлэх юм. Камера нөгөө тэгж наар л бичгээсэн мэн. Энэ камера нөгөө селфи камера дээр. Йоо. Гайс бата юу гэж байна гээ. Амс нь давгаж чи. Өнөөдөр гэртээ амарч байгаа, амарч байгаа өдөр хувцсанудаа угаадаг байгаа. Амс өдөр угаалах машинд угааж хүрэхгүй. Яагаад гэхээр амс угаалтаад байдаг.
өсөж үлээ.